Хөдөлгүүр яагаад тос иддэг вэ? Зарим автомашины хөдөлгүүрийн тос явсаар байгаад багасдаг. Үүнийг бид энгийнээр тос иддэг гэж нэрлэдэг. Тэгвэл тос яг хаашаа алга болдог вэ? Мөн үүнийг яаж уншлах, яаж засах, яаж урьдчилан сэргийлэх вэ гэдгийг өнөөдөр нэг видеогоор бүрэн тайлбарлая. Хэрвээ танай машин тос идэж байгаа бол энэ видеог үзээд засах хэрэгтэй эсэх, яаж засах ёстойгоо жолоож өөрөө ч ойлгох боломжтой. Орчин үеийн хөдөлгүүрүүд маш нарийн хийцтэй тул тос хөдөлгүүрийн гадна тал руу асгарч алдагддаггүй. Харин тос багасч байгаа гол шалтгаан нь тос шатах камерт орж шатхуун шиг шатаж алга болдогтой холбоотой. Гэхдээ тос шатхуун биш учраас бүрэн шатаж чаддаггүй. Тиймээс тос иддэг машины шинж тэмдэг маш тодорхой байдаг. Нэгдүгээрт яндангаас цэнхэр утаа гарна, хоёрдугаарт хөдөлгүүрийн дотор нагаарын хуримтлал ихснэ. Илүү хүндрвэл шатхуун зарцуулалт нэмэгдэж хүч сулрна. Тос идэлтийг онцлох засахын тулд эхлээд тос шатах камерт яаж хаанаас орж байгааг ойлгох хэрэгтэй. Шатах камер нь харьцангуй битүү орчин тул тос ердөө 4 замаар л тийш орж чадна. Нэгдүгээр шалтгаан бол Porsche-ны койлц нагаараас болж гацах. Энэ нь тос идэлтийн хамгийн түгээмэл шалтгаан бөгөөд ихэнх задлахгүй засварууд зөвхөн үүнийг л шийддэг. Porsche ба цилиндрийн хананы хооронд маш бага завсар байдаг. Шатах камерыг битүү байлгаж Porsche-ны дээш доош хөдөлгөөнийг саатуулахгүй тулд Porsche-н дээр 3 койлц байрладаг. Дээд 2 нь хийний койлц бөгөөд шатах камер ба картерын хооронд хий алдагдахаас сэргийлдэг. Харин доод 3 дахь нь тосны цаграг бөгөөд Porsche-н доошлох бүрт цилиндрийн хананд наалдсан тосыг хусаж буцааж картер руу оруулдаг. Тослогоог хангахын тулд цилиндрийн хананд 5-аас 10 микрон орчим тосны нимгэн хальс үлддэг. Энэ маш бага хэмжээтэй тул шатахад анзаарагддаггүй. Харин тосны койлц нагаарцнаас болж гацаж уян хатан чанараа алдвал тосыг бүрэн хусаж чадахгүй болдог. Ингэснээр цилиндрийн хананд үлдэх тосны хальс 100, бүр 500 микрон хүртэл зузаарна. Энэ нь өмнөхөөсөө хэдэн 10, бүр 100 дахин их гэсэн үг. Хөдөлгүүр өндөр эргэлттэй ажилтдаг тул ийм их тос шатсаар байвал богино хугацаанд тос маш ихээр багасна. Энэ шалтгаанд нийт тос идэлтийн 50%-аас дээшийг эзэлдэг. Хоёр дахь шалтгаан бол тосгийн ялгагч буюу PCV хавхлахын гэмтэл. Хөдөлгүүр ажиллах үед картер доторх тос өндөр температурын нөлөөгөөр тос агуулсан өндөр даралтын хий үүсгэдэг. Энэ даралтыг заавал гаргаж байх ёстой. Тосгийн ялгагчийн үүрэг нь тэрхийн доторх тосыг ялгаж тосыг картерт буцаах, харин хийг агаарт гаргахгүйгээр сорох коллекторт оруулж шинэ агаартай хольж дахин шатаах явдал юм. Холимгийн хаалт сорох клапангийн ард талд үүсдэг тослог нагаарын ихэнх нь ялгагдаж амжаагүй тос нуур болон EGR-ийн нөлөө юм. Хэрвээ тосгийн ялгагч эвдрүүл тосыг зөв ялгаж чадахгүй, улмаар тосгийн хамт сорох коллектороор дамжин цилиндерт орж чадна. Ингэснээр тосны хэвийн бус зарцуулалт үүсдэг. 3 дахь шалтгаан бол клапаны тосны сайлныг хуучирч битүүмжлэл алдагдах. Шатах камерын дээр байрлах клапанууд маш өндөр давтамжтай нэгдэж харагддаг бөгөөд клапангийн иш чиглүүлэгчийн хооронд тослогоо шаардлагатай. Хэрвээ тосны сайлныг хуучирч битүүмжлэл муудвал клапангийн толгой хэсэгт байгаа тос клапангийн иш даган доош урсаж клапан нэгдэх бүрт цилиндерт орж чаддаг. 4 дахь шалтгаан бол турбоны тосны сайлныг муудах. Турбо өөрөө маш өндөр хурдтай эргэлдэх тул тосоор тосолж хөрөгдөг. Хэрвээ тосны сайлныг битүүмжлэлээ алдвал тос сорох агаартай хамт цилиндерт орж чадна. Ер нь тос идэлтийн нийтлэг шалтгаан эдгээр 4 юм. Үүнийг бүрэн урьдчилан сэргийлэх боломжгүй. Хэрвээ хөдөлгүүрийн нийж эзлэхүнд новдох хүчин чадал өндөр байвал дотор даралт температур өндөрсөж ачаалал нэмэгддэг. Ингэснээр резин нийт анги тосны сальникууд урдан илэгдэж тос идэх магадлал өсдөг. Тиймээс турбогүй хөдөлгүүр тос идэх нь ховор харин турботой машинууд дээр илүү илбэг тохиолддог. Засварын хувьд эхлээд засварын газарт яг хаанаас тос шатах камерт орж байгааг шалгуулах хэрэгтэй. Дараа нь зөвхөн тэр хэсгийг нь онцлон засна. Өөрөөр хэлбэл эвдэрсэн газрыг нь л засна. Зах зээл дээр байдаг задлахгүй тос идэлт засвар нь зөвхөн нагаараас болж гацсан Porsche-ны койлцэд л үр дүнтэй. Учир нь нагаарыг зөөлрүүлж цэвэрлснээр койлц дахин уян хатан болж тос хусах чадвараа сэргээдэг. Харин койлц аль хэдийн хэлбэрээ алдсан эсвэл хугарсан бол ийм засвар огт үр дүнгүй бөгөөд заавал хөдөлгүүр задлаж койлц солих шаардлагатай. Үлдсэн шалтгаанууд нь бүгд эд ангийн илэгдлээс үүдэлтэй тул тухайн эд ангийг солих хэрэгтэй. Сайн мэдээ гэвэл тосгийн ялгагч турбо зэрэг нь бүгд хөдөлгүүрийн гадна байрладаг тул хөдөлгүүр задлах шаардлагагүй. Харин клапаны тосны сальныг солиход клапангийн тагийг задлахад л хангалттай. Энэ нь хагас задлалтад тооцогдно. Тэгэхэр гол зэрэг гол эд ангиудыг огт хөндөхгүй тул их засвар гэж үзэхгүй.